Байцгаана уу монголчуудаа. Аа, сайн байцгаана уу. Ингээд олон сар уулзаагүй, уучлахгүй яа. Гэхдээ уусаа би тэр нэг хүн сонсдгүй юм шиг үлээ. Тэр шантарсан. Харин тэгтээ шантраад юм оркчлтыг багасгах магасгах зүр. Өөртөө орк бол дуусчих штэ энэ нийгэмд чинь. Энэ бол нэр тийм л нортой. Олон сарын дараа эргэлт. Тэгсэн штэ. Чам шанших юу вэ? Алстай байна. Чам гоё л дээ. Яаж яах ажиллаж байгаа л юу лээ. Үгүй. Гэр зэрэг бодлоо. Бисинг яах вэ? Гэр зэрэг хувийн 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 Яа намайг гар гар ууссан мөрөл тэгээд бас байлаа. Үгүй. Жижиглэн бис. Жигдүүгээс зээлвцэн. Гэрээр амар юм хийж мэдсэн аа. Тэгээд юм шүү. Та хуучин даа шүү дээ. Өглөө манай муур амар урсан баг шүү дээ. Оо, нэрээ үзүүлсэн үү? Шүлэн яа. Үзүүлсэн. Үүтэй болсон гэсэн. Шүлэн дотроо юу? Тийм. Бол ам дотор үүтэй болсон. Тэгээд тэрийг нь жижигхэн бах навдгүй юм шүү дээ. За. Томруулж байгаа даана гэсэн. Томруулж байгаа, томруулж байгаа гэнэ томруулж байгаа даана гэсэн. Тэгээд яг витамин С амд нь усан дуусгаад дүүгэл муурны чинь хил дөрөвтэй. Муурны чинь хил нь өөрөө тавтаач л муурны чинь хил нь өөрөө ямар ч шотгоноос илүү одоо зүлгүүр шиг. Тийм шүү дээ. Тийм болохоор баг нэг витамин С нэх юунд гашуун амтанд хилээ сайн байгаад тэгээд уг нь л үг унах чинь гэсэн чинь унахгүй л байлээ. Би ч хараад тэр маань өнөөдөр маачсан шүү дээ. Гэр гэр бохроо юм болоо. Талаа мэдгүй бохирдоос үүддэг гэсэн шүү дээ. Эсвэл хоол мол янз бүрийн хоол. Хоол нь бол гайгүй. Хоол нь гайгүй шүү дээ. Кани Royal Canin л гэдэг шүү дээ. Хамгийн сайн. Би оригинал хоол гэдэг шүү. Хаа нэг үнэхээр хоол мол нь дуусчих бол тэгэл нэг юм хогийн хоолнуудаас ганц хэрэг шүү дээ. Тэрнээс бол тийм л мэдгүй. Тэр орсоол нь ч амар заваа юм билий. Боо ордуулч биш. Чи яа чимээг бод юм ярьж. Харин юу ярих вэ? Шүлээ давна. Нэг олон сарын дараа хийж байгаа болохоор жоохон сонин байна гэхгүй. Илээгүй яг ингээд. Уул нь ч гэсэн бол яг сэдв камер тавьсан юм шиг жоохон сонин багт шүү дээ. Ойлж уусаа ойлж уусаа юм шиг бэлтгэлгүүр хоёул гарч ирсэн шүү дээ. Бид хоёр угаасаа юм бэлддэг юм уу? Бэлддэг байсан. Надад бүр дэвтэр мэвтэр байдаг шүү. Цамд юм тийм биз дээ. Би юу байсан нэрээ? Сонноос. Чин гадагшаа модагшаа явж магадгүй болсон шүү дээ. Аха. Тэгээ яг. Тэгээ яг тэ чам гадагшаа явчвал гэд би нэг өөр подкастны хамтрагчийн эрэлт гарсан. Тэг юуг нь ноох. Мэдсэн юм аа. Мэдсэн. Гэтэ нэг амжилт олоогүй. Амжилт олоогүй, амжилт олоогүй. Амжилт олоогүйгээс гадна нэг хайртар тэгж амжилт олоогүйгээс гадна нэг хайртар тэгж хүчилж явсан юм шүү дээ. Би нэр бас нэг жим юм тавьж байгаа шүү дээ. Хаана? Энэ гэрийн шийдлэн жим. Тэгэхэд тууштай явах юм бол сайн хэлж мэдэхгүй л ямар ч гэсэн жим юм явж байгаа. Тэгээд өөр чинь ажил ажил бол муу байгаа уу. Юу нөх. Яг хөө тэгээд гоё эрүүл гоё тийм гоё орчинтой газар л ажилд ормоор байна. Тэгээд ер нь бол ажлын байрны юунууд аягүй чухал тий. Цуг ажиллаж байгаа хүмүүс амар чухал тий. Тийм, цуг ажиллаж байгаа хүмүүс чухал. Би бол сүүлийн үед ажлаас бол нэлээд стресссэн. Тэгээд ажлаас болж стресстэй гэдэг чинь хийж чадахгүй байгаа ш. Ажлын байран дээр байгаа хүмүүсээс болж аягүй стрессж байгаа. Нөгөө нэг зэд үеийнхний ажилд авах дургу болсон гэд тийм судалгаа гарсан байсан шүү. Үгүй тийм үү? Тийм. Нэлээ болоод байсан шүү. Тийм ажил дээрээ юм юутай биш, тууртай биш. Тэгээд сэтгэлээсээ хийдгүү, чанартай хийдгүү гэдэг. Тэгвэл надад дуун боломж байгаа юм байна. Зөв зэд биш болохоор тий. Тэгээ яг тэ байж л шүү дээ. Ажил цалин нэг сайн биш байсан ч гэсэн бол хамт ажиллаж байгаа хүмүүс гоё байх юм бол хүмүүс тогтдог тий. Эсвэл амар өндөр цалинтай байх. Тийм, өндөр амар өндөр цалинтай байх. Тэгжээж л ажиллаа юм дээ. Үгүй тэгэл явах тэ сүүлийн үед л амьдрах гэж л ядж гин дөө. Яг үннийг хэлэхэд биш та. Амьдрах хэцүү байна уу? Уусаа ядж гин. Үнэхээр ээж л. Чи нөгөө заа хөөцөлдөж юм уу? Виза юу юу? Тийм. Хөөцөлдөж яваа. Яг л энэ байх уу эсвэл гадагш явах уу гэдэг дээр бас тулцсан л шүү дээ. Тэгэл чи битээ салхана шүү дээ. Салах ёстой саландаа. Чамаа нэр яг манай нэг подкастыг нэг хүн сонсч шүү дээ. Ганц хоёр манай найз сонсч байгаа. Танаа тэр чинь ямар хөө царайтай охин байт юм бэ гэхээр би уусаа оо царайг нь хариулахгүй шүү дээ. Хариулахгүй шүү дээ. Царайлаг үлгэж тэгэхээр яаж царай муутай гэх вэ? Царайлгал гэлээ. Аа муутай. Ус царайлаг царайл царайлгал. Тэгэхээр хоол нь гоё юм байлаа юм байлаа гэхээр би Нөгөө царай муутай гэчихгүй байсан. Үгүй хоол нь гоё юм байлаа гэхээр хоол нь хоол нь бас гадна уруул нь бүр гоё шүү дээ. Тэг яах гэж байгаа. Уруул нь Уучлаарай. Хүний өмнө шүү. Шууд тэгчихэл. Тэгж үү те. Бас нэрээ цааш сонсон шүү дээ. Сонсон шүү. За уучлаарай. Баяр. Хамгийн үнэн сонсогч. Тийм үү. Надад баян подкаст яасан яа хийхгүй байгаа. Та хоёр яа зэглээ. Тэгээ чи хэлэхгүйс битэр санхүүжилт байхгүй болохоор зогссон гэдэг. Спонсор хайж байгаа шүү. Гэтэ яг үнд хойл нэрхтээ юм байхгүй л байгаа шүү. Зүгээр өөртөө л хичээдэггүй. Нэрхтээ ч юм байхгүй л. Тэр нэг капсулын юм чинь тэгээд яг байдаг юм шиг л шүү. Байд юм. Юу юм? Яг нь студ. Аа мэдгүй. Даач тийм сонирхолжтэй. Гэхдээ надад яг тажгүй санагдлаа. Тийм үү. Тийм болохоор. Зөвлөө эртэл зүгээр тийм. Тийм байна. Ажлын өдрүүд жоохон хүн автаа орж ирээд нэлээ хомстой хийж байгаа юм лээ шүү. Ажлын өдрөө чи тийм өглөө шин. Ирсэн юм уу? Ирэн штэ би чинь. Нууцаар хайж магадгүй. Би дайс бүх юм чам хэлэх хэрэгтэй юу? Нууцаар манай энэ авир явж магадгүй. Ямар юм бэ гэхгүй. Заатэл. Тэгээ бид тэр удаан хугацаанд уулзаагүй гэсэн. Тэгээд нэг ярих юмнууд зөндөл байна л да. Юугаас ярьж эхлэхээ мэдэхгүй л байгаа тийм. Уулзаагүй ч гэжтэй. Уулзсан шүү дээ. А нэг уулзсан заах. Тэр нэг надад маш ноцтой. Маш ноцтой. Маш сюрприз ирсэн үү? Нэг хөтлсөн ач. Маш сюрприз ирсэн мэдээс. Сюрприз хүмүүст барьсаар л байгаа да. Гайх ч юм бас. Юу вэ чи чинь гэлтэй. Аа ямар гоё юм бэ гэл. Гоё юм бэ гэл. Сюрприз нь болохоор манай үжнээ нөхөртэй болж байгаа. Нөхөрт гарсан гэх юм уу? Нөхөр авч байгаа гэх юм уу? Ямар ч гэсэн тэгж байгаа. Тийм. Болт юм байна. Болт юм байлээ. Нөгөө залуу нь чамс дүү л үү? Ах илүү. Ивэл. А ивэл. Үлс гайгүй. Тойрч төдий. Юу? Уучлаарай. Хачаас уцаах батрил үзээд байгаа. Сайн нэг хүний стори нэг бууцны стори хэмнэ. Тийм. Ямар бууз юм болоо гарчлаа. Өсөж гин өсөж гин ус өчтөр. Шингэж идэх юм. Шаардсан. Танай ажил дээр тийм гарахгүй юу? Манай ажил чинь 10 цагаас хойш 11 гэл нэгдсэн шүү дээ. Сэндвич гарах уу? Биднийг сэндвичтэй шүү дээ. Биднийг Миний галтгаа ажиллахгүй гинэ. Чи юмдаг юм. Дэвгүй шүү дээ би чинь бас жоо л галтарсан. Жа зээл татсан бахан авс та. 5:20-нд миний данснаас зээл татдаг байхгүй. Тэгээ яг өчигдөр бас уг нь бол яг зээл татхаас өмнө нэг ганц хоёр хоногтой яг нэг хэтрүүлчдэг. Энэ буруу л та. Яг үнэхэр мөнгөгүй болонгот бас хэтрүүлээд нөө өөр данс руу авчдаг байхгүй. Тэгсэн чинь яг өчигдөр нэлээд хэдэн пи бараг 7 8 пи ууж аваад эхлээд ч яг бас гоё кино мөн зөвлөх гол чийл байгаа л гоё сүүл рүү гэж хайдсан автаад барыг маа тэр талаад тасраа нааш. Тэгээ яг тасраад цэрэг цаг авсан чинь өдрийн 5. Түр яг тэгээс данс гарсан. Лүжэн шөнийн 2 харавт татцсан байлээ. Зөлөг гэж. Гэтэ яг өнөөдөр дахиад цалин манд буuna л да. Гэтэ яг зээлээд болчих гэдэг юм болж байгаа тий. Зээлээд гэж болж байгаа. Тэгээ залуучууд их сонсон шиг олон дан дээр хэлж. Ганц хоёр хүн сонсч байдаг. Болж игэл зээл авахгүйгээр л амьдруулах зүгээр шүү. Тэгэхээр зээл авлаа гэхэд маш зоригтой. Зориггүй зээл аваад тэгвэл чам тэгэл ирээдүйд ирэх мөнгнөөс л чи таллаж амьдрнаа л гэсэн үг. Тийм болохоор тэгэл Зээлийг айгүй маш бодолтой л авах хэрэгтэй. Өнөө гадных мадных ч битүү зээлэх хэрэгтэй л үгүй. За Европод яд юм ба мэдгүй. Өмнөсөн Америк, Канада, Австрали, Австралч ер нь бол тийм. Тийм штэ байнга татаал. Тийм. Англи, Мангли. Гэхдээ тэр нь нэг өөрсдийнх нь амьдралд нэг нөлөөлдөг юм шиг байгаа маа. Өдөр тутмын хэрэглээнд нь. Тийм шиг л. Тэгээ цалин нь хангалттай байдаг болохоор Анус шиг штэ. баг баг Гурай биш болохоор. тий. Өө татчихлаа гэж Чиний мэрэгчлж юм лээ. яах гэдэг юм бэ чи. Марцсан байна. Юу лээ. Би заавал яриулчих гэлээ. Хомор момор авахсан. За sorry маа. Өнөөдөр ус ямар ч бэлтгэлгүйсэн зүгээр одоо нэг хэдэн 45 минут нэг бичээл ямар ч юу дунд нь пауз маус уушаад non stop бичээл тэгэл дуусгах дээ. Гэтэ угаасаа нэг бэлтгэж мэлдээд хичээчгээр ярих юм жоохон сонирн болчдөг санаа. Тийм ээ хичээч хэрэг бас бүх юм сонирн болчихдог шүү дээ. Амар дэвтэр дээр юм бичээл Чи гэсэн нэрээ- чинь тий. Яасан. Хит хит бичиж бичээд. Тийм тийм. Чи нэр юу байсан вэ? Орд юу сонсож байна? Одоо Монгол подкаст Би подкаст. подкаст сонсохгүй хөө. Найзаа ч өндөртэй шүү дээ. Оо тийм. Би Өндөр ном уншиж байна. Би сайн нэр юу тусгасан? Game of Thrones анх удаага бүтнээр нь дуусгалаа. Гоё уус. Хоёул яриа Сүүлийн тэрүүл яриа. season амар хэцээсэн. Яа, хамаагүй явах дөхөөдөө. Уйтгартай. Юу юм дуртай гэж. Амар уйтгартай шүү дээ. Би бараг season 6 хүртэл Сүүлийн Амар чинь юу юу гардаг лээ. 8 дээр нөө 8 дээр л. тэгэл нөө нэг дайна хийцгээгээл Аа. луу ээж чинь бүгдээ шатаагаал. Тийм тэр чинь ус цуснд нь байгаа шүү дээ. Таргарианчууд чинь амар ус хонзон өвдөлдөг дээрэс нь яг ус хонзон ч явахтай тэгэл ер нь л амар тийм гал зурчдаг шүү. Би тэгжтэй ойлгосон. Таргарианууд Таргариан Таргариан шүү дээ. Тэгээд юу Game of Thrones чинь нэр хүмүүс гоё тухайн дурсамжууд санагдчихлаа. Тэр би тэр хин миний хамгийн дуртай юу чинь хин биш нэг Hound шүү дээ. Хоо гэдэг. За тэгээ Гоё Hound. дүр тий. Тэр ч л гоё. Тэр залуу гэхдээ амьдрал дээр амар царайлаг залуу байсан байлаа шүү дээ. Нүүрэн түлхсэн юм шиг жүжигчин гэрээд байгаа шүү дээ. Оо тийм царайлаг залуу байсан юм. Гоё залуу лээ шүү. Гоё залуу. Өндөр өндөр. Тийм. Тэгээд өөр чинь Game of Thrones за эхнийх тэр нь тэгчээд хоёр тэр тэгээд Тэрний гоё дуртай одоо баян мартдаггүй хэсэг юу вэ? надад тэр нөө юу гэдэг чинь вэ? Би чинь Sansa-г амар өрөвдөж үздэг гэсэн шүү дээ. Уудлах үедээ уйлчих гал. Уйлсан баг. Тэгээд нөө юу Sansa нөө хинтээ Jon Snow-тэй нөө нэг уулздаг шүү дээ. Аха. Тэр хэсэг дээр чинь нэг би нэг доглон нөлөөс тослуулж ирсэн гэвэн санчлаа. Яг тэр хоёр чинь Нэг явсаар байгаад ирдэ штэ. тийм. Нөгөө нэг Бриан Орууллаа юу? тийм Бриан Тарт тэгээ нөгөө нэг хинтээ Подриктэй би одоо дөрүүдийг ямар амьсан санаж Харин байна. тийм. Би нэр өрсөө чийжэлдэггүй шүү дээ. Чи миний нэрийг мэдчихэв. Би Цэнгэлтэй. чиний хавал мэдж байгаа. Цэнгэл ахна шүү манайхаа. Өчтөр цэнгэл ахан жоохон ганцаараа цэнгэж байгаа тийм. Шартаа Одоо цэнгдэг ах болсон байлээ. стори дээр таснаа. Орд иж байгаа сэтгэл санаар унаад тэгт. Тэгж л цэнгэж штт. Тэгж таван сараас нэг найзтайгаа нэг лагер магар явчих гоё. Бүр гоё цэнгэнэ. Юу тийм тэд нар тэр хоёрын уулзалт чинь надад бүр амар гоё байд штт. Өөр чинь Ходрыг санаж байна уу? Ходроо санаж санаж Ходор хөрх энэ хэцүүтэй. Ив ирүүл хөвгтэйсэн баг хэвээр уг нь. Тэгсэн чи чад Ходорч гэдэг нэртэй биш те. тий Ходор шиг нэртэй ш. Тэгээд тэр чинь нэг мань хүн хин яатсан юм блэ штт. Хин блэ? Raven Three Eyes Three Eyed Raven гэх юм лээ. Яав нэг манай нөө хин чинь нэг сум голцдог чинь. Тийм блэ. Нэрийг мэдэхгүй. Сум голцдог нэг хаан Гураануудад хэрэг мэрэ гэж ярил би мэдчихэв гэхгүй. аа нэг хин блэ. За нэрийг жах угаасаа би санаж юм л та дүрийг Аа Браун л юм блэ. мэдгүй. За ямар ч тэр чинь яг таа шүү. Мэдгүй. Тий тэр чинь синк хийгээ Тодрыг тийм болгочихсон шүү дээ. Тэр геймплей Хоолттой. Тодрыг доор гэж байгаа. Тийм болгочихсон. За за өнөөдөр гайгүй шум их орхон гайгүй хаа тий. Тийм ээ гоо чимээг байна. Чимээг байна. Хоёрын хоол ярина хэр бичигдэж байгаа юм бол тоо. Ерөөсөө ярьж байгаа сонсоогүй шууд эхэлсэн. Тэр нөгөө нэг сүүлийн 3 дахь дугаарыг аягүй хүн сонссон байсан. 2 дахьыг нэг сонсоогүй лээ. 3 дахь дээр нөгөө нэг Хэд дэх дугаарыг их сонссон? 3 дахь. 3 дахь их сонссон байна. Тийм нөгөө нэг чинь нэг улс төр яриад ярьсан шүү дээ. Тэгэл нөгөө автобусанд юу болдог болдог гэл. Тэрийг аягүй сонссон мэлээ. Юугүй автобусаа Би нөгөө нэг автобусанд явж байгаа. лал ингээл харч л та. Тэр чинь уус их их view сонсдог шээ дээ. Дугаар болгоно 20 view. Ганцаараа 100 сонсч масцсан байхгүй. 20 20 дугаар болгоно 20 view гэхгүй тэр чинь. Эндээс харч юу надад чи бүтэхгүй юм. Яваад олон юм гээд байна. Чи надад бүр сайн юм хийгээгүй. Нараа. Өчигдөр тэр харин story history устгасан. Тэр чи бүх юм устчих. Юу ганаад тий. Устгацсан юм уу яац юм мэдэхгүй юм. Биш би нөө юу өстэй. Давхар утсан дээр нөө нэг YouTube нөө нэг локчор сонсч болдог шүү дээ. Тэгэнгүүт нэг application чи мэдгүй. Мэдхгүй. V Lite болон. Мэдхгүй. YouTube-ээр дуу зарим дуу муу олдохгүй болохоор YouTube-ээр хайгаа сонсож байхад нэг локалжоо сонсож байхад өөр юм хийж хат болдог. Одоо чамд маатай ч юм уу эсвэл өөр хүнтэй ингээд бичиж хат дуун цаанаа явж лээд гэсэн үг байхгүй. Аа. Үгүй тийм шүү дээ. Ингээд харч тийм шүү дээ. Тэг наа чи амар амар санагдсан шүү. Энэ 17 өөр хүн гарсныг нь яаж мэдтий? Харагддгүй юм бэлээ шүү дээ. Над харагддаг шүү дээ. Нөгөө нэг юу байд юм бэлээ. Одоо наад хүмүүс ч өөрсдөө аккаунт нь public байх юм бол надад харагдана. Public биш бол харагдахгүй. Учиртай юм лээ. Тийм байт юм бэлээ. За, Би бас нэлээ нөгөө нэг сайн яг 12 бодсон. сард чинь амар зүгтээсэн шүү дээ. Тийм тийм. Тэгээд Тэр үедээ. нэг юм судлаа доо. Тийм. Тэгээ наа. Хар тэгээ чадлаа. Яг өнөө чам single хийдэг хэсэгдгүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Single байгаа болсон шүү дээ. Би ч бас нэг хүнтэй болсон шүү дээ. Тийм үү? Аа. Тэгтүүд за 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 худлаа худлаа. Миний ер нь энэ ярьж байгаа бүх юм худлаа. Тэр нь л үнэн. Яг худлаа гэсэн нөө. Нэр мөр нь ч худлаа хөө би бол итгэдэггүй. Нэр нь үнэ. Нэр нь шүү. Өчигдөр тэр нөө юу үзсэн үү? Насан уус ус үн шүү дээ. Биш чи тэр хөөш нэ уучлаар нөө нэг тэнгисийн хэрэг мэрэг үзэж байна. Үзэж байгаа шүү. Хоёрыг нөө. Би нэгийг нэрс үзэж байгаа. Хоёрыг нас нэг хэсэг харсан. Тэр нэг алей алей залгачтай байна. Тэр нэг хасаа хасаа гэх заваан гарах. Би бүр амар баяртай байгаа. Өө би тэрийг нь үзег юм. Уучлаарай spoil-члаа. Тэгтээ Зүгээр зүгээр. Тийм ээ. Өөр хин хин ясгцэн. Нэг spoil. Нөгөө нэг 8 билүү? Номи гэдэг нэг охин байсан шүү дээ. Ном ясгт тийм ээ. Хасагдсан. Тэр охин юу яасан аахгүй юу? Сүүлийн тэр хасалтын юу н систем нь амар гоёсан. А систем үү? Яа ясгт. А хор найруулахгүй гэсэн системэр юм уу? Үгүй залуучууд нь ингээд хосолмоор байгаа бүсгүүчүүдээ сонгох гээд тэгээд ингээд юм юу байгаа аахгүй юу? Хитэн юучлээ. Газруудад очиж ингээд зогсоод хоёр хоёроор болоод тэгээд номын ганцаар үлдсэн зогсгүй. Тэгээ угаасаа тэр чинь эрэгтэй эмэгтэй тоон өөр исэн штэ. За. Тэгээд номын ганцаар үлдээ хасагдаад хасагдахдаа дахиад нэг эрэгтэй хүн хасагдана гээд Тэр нөө нэг биели хэлэг нэг жоо нэг били ихчмэд нэг хүүхэн. а тийм Ихчмэд ч явах гэдэг тийм Айгу том амартай. мэдхгүй за тэр мөрийг битээ тэгээд Гэхдээ яг би чамдлаа санахын тулд гэж гоё өндөр амартай гоё өндөр амартай. Тэр чинь тэр цайлаа. Тэсээ Үгүй тэр тэрийг хэн сонгосон эрэгтэй гэсэн. Милиг цэлмэг сонгосон. Тэр хоёр чинь нөгөө нэг багтаа би бинийг мэддэг гэсэн гэлээ. Оо, учиртай юм. Чи яаж мэдсэн тэр а Өөртөө үзээгүй. л ярихгүй. Аа. Би юу ба. Ямар тэнэгтэй. Би нацгийг таньдаг. Тийм. Тийм. Нацэг бит хоёр юм дээр Сайдын хүүхэд гэж тийм. найрамдалд танилцсан. Охиных нь хүүхэд юм. Баяр сайдын. Би тэр мөрийг мэдгүй. Тэр яа нөө миний Тухайн үед чинь жоохон тэгээд юм тэр сайд мэдээ хүүхэд юм. чи юм сайн судалж л та. Баяр сайд чинь бас л нэлийн залуудаас Божигноол. божигноолдог байсан юм шүү. Би тэгж л ойлгож байна. Хулан болон ингээд хулан билүү юм билээ нэг бас нэг тийм улс төрийн нэг эмэгтэйтэй гэр бүл болсон. Би ч багтаа нэг сонин мөн гарч ирлээ. Тэгээ яг л нэг сонин мөн тэр чинь нэг дандаа тийм мэдээ гэсэн шар мэдээ зэдэг л. Тэгэл яг дандаа нэг сонин чинь 8-аас 16 нуур заяа. Тэгэл хамгийн сүүлийн нэг ганц хоёр нүүрэн дээр нэг шалдан эмэгтэй сексологч юм болон болон ингээл тэр мөрийг нь харна шүү. Бабыг уншдаг шүү дээ. Бабыг гэж явах. Тэгэл юм дээр баяр гэл тэгэл тэр нэг холон холон билүү хинчлээ. Айгуу гоё эмэгтэй л шүү дээ. Тэгээ залуугийн зураг мөн явсан ч айгуу айтайхан. Тэгээ явах сая нэг нацаг гэхээр нэр юу лээ гэсэн сонсож баярын нацаг гэхээр нөө зах. Нэг сайдын охиных нь хүүхдэл юм шиг байна шүү дээ. Өөрөөр нь оволдог. Тэр мөрийг бол сайн мэдгүй. Хадаараа сайхан юм ярьж байна. Ямар ч хэрэггүй. Давхар бас энэ хүн сонсч иж магадгүй шүү дээ. Би яг тэ дараа нь өөрийгөө бас 3 4 сонсохдоо бас гоё юм ярьсан байх шиг бодсон шүү. Өнөөдөр чинь бүтэнсээ өдөр тий. Өнөөдөр бүтэнсээ өдрөө. Чи White Lotus үзсэн үү? Юу юм бэ? Кино юм? Кино. HBO гэх. Олон ангитай юм уу? HBO билүү? Ганцхан юм уу? Олон ангитай. 3 одоо 3 season, сая сүүлийнхэн season 3 дугаар season-гийнх нь анги гараад бас. Би одоо яг утсан дээр search лаа л та. Өө энэ чинь айгу гоё үнэлгээ өндөр юм шиг тий. Гоё зурвал лээ. Тийм юм шиг байна. Rotten Tomatoes 90% сайшаасан үнэлгээ авсан. Тэгэхээр сайн юм шиг нөө. Юу бодлоо гэхдээ. Чи Look TV-гээс үзэж болно шүү дээ. Тийм үү. Look TV үздэг. Үнэгүй юм уу? Үнэгүй. Look TV чи HBO юмнууд байдаг ч тий. Юу интернээс л болохгүй Look TV. Бодох. Эсвэл Netflix дээр ч байгаа. Netflix ба. Чи Netflix яг биш юм чи. Аа. HBO-ийн хаа тэгж бодох юм. Мөн байна, мөн байна. HBO гэсэн юм. Тийм болохоор Look TV дээр орчлон гэтээ юу гардаг гэдэг чи. Юу гардаг? Тэг юу гэх юм бэ? Ингээд юу яадаг? Баячуудын нэг юм муу мухай амьдралыг харуулдаг гэх юм уу? Аа. Гэтэ нөгөө нэг одоо ингээд юу яадаг юм гоё юм амралтын газар гэх юм аа зээ. Өөрөөр юу гэж хэлэх юм? Вилла. Аа. Resort. Аа. Тийм resort-д л тийм баячууд ингээд амрах гэж очиж байгаа. За. Тэгээд эхний бүлэг нь болохоор яа мартцсан байдаг. Сүүлийн бүлэг нь болохоор Лиза тоглодог. Лиза гэдэг чинь юм блэ? Дуучин. Blackpink. Аа. Тэгвэл нэг юм. Лиза гэдэг мэдгүй юм. Тэгээд буцаад нэг тэгс ирэхэд тэгс иргэж юм уу? Тэгээд хасагдаад хасаа хасагдаад номоо хасагдаад өөдгийн хасагдсан. Тэр хоёр хасагдсан. Тэгээд болов. Тийм. Номоо хасагдаад зөв сонголт хийсэн. Номно уу? Тийм. Хасаг хасах сонголтыг номоос авахгүй. Хасагч үнэн үү? Аа? Ном чинь сонгогдоогүй шүү дээ. Тэг ном угаасаа хасагдчихж байгаа шүү дээ автоматар. За чи нэрийг түрүү хэлчихсэн өөр юм шүү дээ. Журам нэг өөрсөн тий. Дахиад өөр нэг хүнийг авч гарах хэвээр. Аа гоё гоё. Тэр шийдвэрийг номын хийсэн гэхгүй юу? Тэгээ хасаг авчихсан. Yes. Yes. Тэр үсэ баярлалаа юу. Yes. Тэрийг муухай залуу л тий. Муухай ч явахтай. Шоу л да тэгээд яг. Ер нь плеер л юм билээ. Гэтэ яг нэг тийм сэтгэн гэхэд л гоё гэх юм уу? Танаа нөхөрчин сонсч тий. Аа тийм шүү. Зүрээ. Ой юу тийм тийм сэтгэн гэхэд бас тэгж магадгүй. Тэгэд хин нэг гуниг үүстэй нөгөө өрөн билүү? Уйлаад ах шиг байсан баха. Өө. Тэг угаасаа нөгөө нэг нөгөө охин нь хэн блэ? Бас охинтой сэтгэн гэсэн шүү дээ. Аа Живинов. Аа чин бас уйлж мэлээ. Жаус. Живин ч гэхдээ гоё юм ихтэй л шүү дээ. Гоё. Шоу гоё. Тэгээ гадна төрхөмжгөөр шээ нэг тийм хор наймлж байна гоё. Над дээр нь тэр хор болж байгаа хор хорны хэсгүүд амар гоё санагддаг. Надад тэр хамгийн сул өрсөлдөгч нөө хин биз дээ. Эрэгтэйгс цэгийн лөө. Тийм. Юу ч ярихгүй байсаар тэгснэ ирчүүдтэй байхаар амар яриад байна. Гэтэ би тэр ганц ганцаараа байхдаа айгүйх юм ярьдаг. Бөөндөө болохоор нэг юм ярих байх. Тийм ирсэн хүмүүс ичингүүр өөртөө итгэлгүй л байхгүй. Ичингүүр. Гэтэ яг нөгөө нэг юм хасаа эсрэг хүн байхгүй юу? Аа. Тэгэхээр чамд бас таалагддаг гэж юу? Таал. Яг тийм би одоо таалаад. Надад бол тийм бас зан чанар дутагдаад байдаг. Би бас заримдаа тийм зан чанартай болох юм яд шүү дээ. Байнга ингээл юм яриад ахаар. Заримдаа бас чимээг өчөө зүгээр. Үгүй гэхдээ ингээд Угаасаа л амьдрал дээр чимээгүй л хийж байгаа шүү дээ. Амьдрал дээр 20% л чимээгүй гэх юм. Өөр газар ингээд өөр зорилготой очиод ингээд тий аваачаад өгсөн байгаа шүү дээ чамд. Тэнгүүд чи угаасаа тийм байдалд орч чадахгүй л чинь асуудал хгүй юу? Би угаасаа ийм хүн гэл яваадах юм бол яг чаванд орсон яхнаасаа амар шөмжлөг. Өрчээсэн. Тэгээ ер нь бол яг ингээд тий тэр чинь тодорхой хэмжээнд бас зардал гарч л байгаа шүү дээ. Зардал гарч байгаа өөрөөс нь зардал гарч байгаа юу? Ямар зардал гарч байгаа чинь үнэгүй шүү дээ. Мэдхгүй юу ч бол гэрээ мэрээ байдаг юм чинь. Тэр чинь үнэгүй идэх хөө. Сайн даа гэж юу. Тааш тий, тааш. Ямар нэг зардалтай байсан бол бид нар энд юм нэг өчтэй. Дандаа боломжтой нөхдүүд очно. Тэмцээн чинь боломжгүй нөхдүүд байлаа харах царай нэ. Хаяа. Муугаа тийм. Гэхдээ тэр чинь даад өгөхгүй. Мэддэг юм шиг. Байхгүй юу гэдэг. Үнэгүй. Тэр энтэй байсан бол тэгэл тэд нар юу гэх юм бэл. Чи хамаг юм гэл яж. Нэг сингүр биш нэг сингүр нэг нийслэл дуулаа гэж тэр чинь тэгэл тэмрийнхээ зардал чи 11 12. Үгүй чинь нөгөө нэг байгаа шүү дээ. Тийм үнэгүй. Гэтэ ойр чамтай яриг бас яг сүйд рүү гоё тавираад гоё болж шүү. Тавираад аа. Тийм. Би яриад бабт. Тийм яг хоёлаа нэг 9 гарах үе юм. Өсөх юмтай гоё юм аа. Тийм ээ. Одоо 9-оор хүртэл сайхан бичиж яваал. 9-оор 9-аар уу. Тэгэл чи юу гэж чаа? Би юм тавина. Тусгад. Тэггүй бас. Тэгэл чадлаа юм байна шүү дээ. Амар харт байдаг. Гүү. Өөр юм тавина өөр юм. Тэг чамд нэрээс энэ манай энэ подкастын талаар хүн ер нь юм хэлэг болох тийм. Хин за хин ч хэлэх тий. Би юугаач хэлэх үү те. Чиний ярьсан гэхдээ ямар гоё болсон. Аа? Ярьсан. Тий. Glowing. Гоё болсон ш нэрээ. Би бүр харилцсан баг шүү дээ. Гайгүй. Чи угаасаа л хар. Тэгтээ гайгүй цайвар бор шүү дээ. Юм харав. Цайвар бараа. Аа тийм ээ. Нэг тамхинаас гараад нэг татаал, нэг тамхинаас гараад нэг татаал, нэг тамхинаас гараад нэг татаал. Одоо яаж юм? Татаал. Одоо л татж байгаа. Тэгтээ хизээ гарах гэж байна. Өнөөдрөөс эхлээ гарах. За яагаад тэгэхээр хэд хоног гарах гэж байна? Сайн гарна. 4 сарын 20 20 20-ын тооч надад ивэл гэхгүй 20 21 ч. Аа 20 хүлээж исэн юм уу? 20 21 гэж ивэл тоод өдрийг гарцдаг. Гүү. Ерөнхийдөө бүр гарчмаар юм. Тэгэхгүй бол хэцүү байна. Аа чидээ сонслоо. 12 сар сонслоо. Өө би тэгээд гарсан шүү дээ. Тэгээд буцаад орсон л байсан шүү. Би 1 сарын 1-ээс заа юу. 2 сарын 20 хүртэл татаагүй шүү дээ. 2 сарын 20 уу эсвэл 2 сарын 18 эсвэл 2 сарын 14 нүү. Валентин барангуутад 2 сарын 14 ба 15 байх өндөр магадлалтай. 14 15 байх өндөр магадлалтай байгаад байна. Тэг уцаа болл та. Юу ажил. Үгүй би юм ярьж штэ. Энэ ажил явуулж штэ. Утсан дээр юу яриха битцсэн эрт юм ааш. Тэгж байна тэгж нэг. Цогтоохтой бичсэн. Тийм ээ бичсэн. Ажлын л юм л та. Ажлын юм уу? Бизнес гэдэг. Нэг жижигхэн баг нэг бизнес гэдэг шиг юм. Тэгэл тиймэрхүү штэ. Чамар сайн сайхан өөр юу байна гоё байна. Ямар ч номин бод зөв шийдвэр гаргасанд хүмүүс баярлж байна. Эсвэл нөгөө охтууд нь дургуй нөө. За дотор баярлж байгаа штэ тэд нар. Баярлах л их үү дээ. Дотор баярлж байгаа надад худлаа. Өө явчлаа. Асаа одоо боллоо шүү дээ. 10 хэдэн дугаар. 10 хэдэн дугаар гэдэг чинь бараг бараг хэд хоногийн одоо талынхаа одоо 10 талаас илүү. За 10 хэдэн дугаар гэхэр чинь тэр нийт хэд хоног байж байгаа. Мэдгүй шүү дээ. За өдөрт нэг дугаар хэлэхдээ 12 хоног л хийдэг. Өдөрт нэг дугаар нэг 14 хоног дугаар юм да. Би нэр мэдсэн болов уу нь бол. Оо яах чам. Орно шүү дээ. Үгүй ээ хөөе тэр чинь надаас намх юмнууд яваад байгаа шүү дээ. Хараа шүү дээ чи. Метр талмалтай юм ааш. Хасамсаж надаас намхан баг. Ингээ харахаар би нэг цэлмгийн өндрөөр жишээ татаад байна л да. Би чинь цэлмгийн ингээ яхаар чинь заалмаалан дэж ах чинь ингээд хөмсгөр нөхгүй. Би чинь тэр залуучууд чинь хамран нөхдөс. Уруулаар ч юм уу. Чи тэгвэл мөхөхгүй болох гайвсан бэ эмэгтэйчүүдээс. Чиний гэхдээ яг статистик чи юу авах байсан бэ? Бүгдийн сонго. Бүгдэн дээр нь ажиллаа. Юу гэдэг чи юу шатаад чи. Би мэдгүй сонгож мөнгө. Надад ч сонгоход нь хичүү бахав тэгэл. Яг яг хэрвээ би очих юм бол гоё хоол идэх хүн сонгох юм болоо. Уулаа юу? Уулаа ч гоё бодлоо лөө. Уулаа хоол идэг. Тэгэл гоё би ч хоол игээл цаа чинь хоол игээл хоёр талд гоё хоол гоё. Гат юм шүү. Нэг нь л хоол игээд байна шүү. Ер нь миний хайрын хэл чинь хоол их юм шүү дээ. Яг ингээд хүнд ингээ гоё хоол гарынхаа хоолыг маа. Миний бас тийм шүү. Тийм үү? Тийм. Гэтэ байнга биш. Байнга. Адилхан тийм л байх. Тийм юм чсэн. Тийм юм билээ. Би бол тэгж л бодож байна. Хин өвөл өрөн мөрөн яах юм бэл. Эсвэл юу яах? Би өрөнгө сонгоод золоо татагдах. Аа шээс. Яа мог өөртөө тэглээ. Гэтэ гол нь яг та тийм нэг ингээд харангуут би яг жигнэс хэлж байгаа байхгүй. Би хинтээ матч болох чи яах юм бэ? Би тэр нөгөө нэг сүүлд орсон тэр залуу чи юм лээ. Аа нэг үсээ өгсөн үү? Тийм. Тэр залуутай байж магадгүй бах. Битгээ одоо тэр залуу яа таалагдаад байна. Жохон ах болохоор гэхгүй. Чи ах хүмүүс татдаг юм уу? Янз бүр л ах дөө. Ямар ч тэр гэхдээ тэр юу ч ямар ч байсан хасаа бол биш байх байсан. Тэр хонгор бодол бас биш те. Хонгор надад хурцдах байх. Тэр сая юу юм шүү. Бай юм шүү. Бай бисексуал. Мэдгүй. Би тэгж ойлгочихсон. Тэр хонгорын өөрийнх нь өвөрмөц байгаа байдал нь гоё л байсан л да. Ингээл. Нэгцэн. Тийм ээ бас өвөрмөцөөс нь гоё байсан. Тэгээд өөр чинь юм бэл. Гэтэ би ингэж бодсон. Магадгүй би нацагтай бас ингэж ярьж мэрч ингэж үзэх байсан байх. Нацаг чинь чамд чичигдэн штэ. Чи чинь нацагаас бүр өндөр штэ. Үгүй тэр чинь бас нацаг чинь 78 баха. Нацаг чинь нөө метр 72 гэж 73 гэж юм штэ. Яаж бас тийм авах юм бэ? 73 гэж юм штэ. Тэр нэг Facebook-ийн юм дээр. За 70. Үгүй зүгээр л юм ярьж үзэх байсан бах. Тэгэх баха. Гэтэ яг бас даж штэ. Хөөрхөн л хүүхэд байлаа шүү дээ. Хүүхэд ч үгүй хөөрхөн л залуу. Ер нь бүгд л орж байгаа бүх хүмүүс л хөөрхөн. Надад тэр хамгийн сул оролцогч гэвэл тэр цэгийг санагдсан. Тэгээд нөгөө хин санагдсан. Нэг орчоод нэг гарцдаг хөмсдөг хөөрхөнд 2 дугаар дээр гарч ороод гарсан. Урт үстэй, амар урт үстэй. Ээж аав бараг үсийг тариулдаггүй гинэр. Юу гэдэг хөмсөө? Багш уу? Багш өхөн байлаа. Да мөн англи нэг багш гэдэг юм тийм амар урт үстэй. Амар урт үстэй. Юм таалагдсан юм. Үгүй сул орсолдог ч байсан. Айгүй хурдан гарчихгүй. Өөрхөн амт. Тэр надад нэг их онцгийн санагдаггүй. Тийм. Надад л хөөрхөн бас тийм ер нь эн чинь ингээл бөөндөг гоё найзлан хосоо олж байгаа дээрс нь найзлаа шүү дээ. Тэгээ групп дэс нэг тийм хүмүүс гоё байх хэрэгтэй байхгүй. Энэ групп бас яг начиг дутагдаад байхгүй. Жохон гэцэг хүзээтэй тэгээд тийм нэг тийм шууд камертай шүү камер хүчээд тэнэг тэнэг юм ярьчдаг. Тийм. Одоо би бас хэрвээ ингээл надтай ингээл хүн амт ингээл болцоод одоо юу гэдэг чиптээр ингээд даскол гэдэг би хин нэг болцож би таалагдахгүй шүү дээ. Өө таалагдаагүй. Ойлоо ойлоо өөр юм яриа гээл. Тэр чинь л гоё шүү дээ. Тэгэнгүүт надад чи ингээд амар ингэж ингэжсэн надад тэр золоо молоо чи сүулдэг гэсэн. Йоо. Өстой юм байлаа гэл. Санаж байна уу? Нөгөө нэг өсөө усуулсан залуутай болцсон л доо. Яа ямар тэнэг үү яваа маа гэл. Царайг нь харчих марчих гэл юу л нэг мэдгүй нэг жоохон онцгой юм хэлээд байгаа шиг. Тэр ч мэгэл Хүн надаас үгүй чи яагаад юм ингээд ярихгүй байгааг нь бол би шууд тэгж шүү дээ. А 5 хорныхоо зээлийг яаж төлөх вүлээ бодож байна. Би чинь та нар хажууд амьдралтай юм. Тийм үү, тийм тэнэг тэнэг юм биш. Шинэ авдгүй онтой орж ийн хараад чи гоё юм үргэлжлүүлээд юм Би ганцаараа ярих юм уу? Тийм итгэхгүй шүү дээ. Юу харт? Юу хараа шүү. Шат дурландаа. А яатсан юм уу? Би байрны юм шиг тий. Камер гэдэг. Би ч үгүйс тэгдэж шүү дээ. Тэг энэ амид гэдэг бах тий. Тэгдэж шүү дээ. Шинэ ороо ингээд хүн амт бочигнал эмгтэн хүн дунд нь аа маа гэж тэгж шүү дээ. Тэгвэл шив ингээд цонхоор хартаа шүү дээ. Юу болж байна? Чи үүдч чи аюул дор хүлээ яхан цагдаа дуудаж шүү дээ. Саяхан өө заяа. Саяхан заяа. Намайг тамхи торгоод хаана вэ? Саяхан. Тэгээд би тэр торгуулийн төлөх гэсэн чи яж чад ди баримт марим. Би одоо тэр цалин орохор тэр торгуулийн төлнө яж чад. Яаж төлөх үү тэрийг? Тэгэхгүй и баримтаар л төлт юм шиг шүү. Манай найз л и баримтаар төлнө гэсэн. Би тэр тийм төлөөл. Хэдээр торгох уу? 5000-аар торгох байсан. Тэгээд тэр чинь алдан малдан тооцоод ихсэн байж магадгүй. Дээрээс нь гол нь юу байхгүй даа. Би тэр чинь нэг тамхины цэгээс нэг холгүйхан татчихсан байхгүй юу? Яг нэг залуухан дэвшлэгчтэй залуухан цагтаа хоёрыг л болдог гэсэн. Нэг тэгж нэг гардыг юм шиг байна. Ер нь за нэг хүн торох боломж байсан. Сартаас нэг эдэн хүн торох нэг квоттой байдаг. Дүүргэж тэрнтэн чи аваад ба. Дүүргэж цалин авдаг юм. Тэгээд тэгж очив. Тэгснэ яг гомдолтой байгаа нь болохоор юм байхгүй. Яг манай би энэ чинь 20-ны нутаг дэвсгэр дээр тавьчихж байгаа шүү дээ. Орклаад байхгүй. Тэгснэ би 20-ны нутаг дэвсгэр зорчиж яваад 2000 хэдэн онд 19 лөө 20 он би уцаа алдчихсан байхгүй. Тэгээд энэ хороо мороо дүүрэг мүргийг цагтаа муудаа яасан чил өнгөд камертай газар шүү дээ. Тэгсэн чинь энэ ингээ сайн харагдахгүй байна. Камер нь ажиллахгүй байсан байна. Бараг гомдлоо буцаачих гэсний намайг зүгээр нэг удаа нэг санаалал өнгөрч байна шүү дээ. Би ч ухамсартай юм ч татахгүй шүү дээ. Тэгээ би нэг очиж нэг хэрүүлээд тийм гэсэн цааш гэж. Уус найз жи баримтар яа гэт би ч уунал сайн тач хэрүүл ингэсэн торгол чи яаж тэгэх юм бол хэл автай тэгснэр ихтэй шүү дээ. Тийм гаргаж очие гэж бодлоо. Чи одоо энэ намглаа ороод тэгэхэд өчөж. Юу аягны чинь буцаалтыг уу? Баримтаа баримтаа хайцсан юм шиг байна. Чи ямар картнаас уншсан? Баримтан заавал байх шүү дээ. Би ярьдаг. Чи баримтаач хаян чигж баймааргүй те. Харин өглөө өөр сайгаар дурсангүй. Өчтөр над цогтой байсан юм. Үгүй. Яаж юм бэ? Гүч юм. Үгүй. Мич мэднэлтэй Майкл Адамс л үү лээ. Майкл Адамс. MK гэсэн брэнд. Тэг яах гэдэг юм бэ? Би зүгээр цүнхний чи брэнд. Найз залууд бол шин цэгт болцсон баа. Хүн шинжлэх болсон. Би чиний материалыг би чиний материалаас би зүгээр чиний юмнуудыг би бүртгэдэг байхгүй. Шин цэгтэй болцсон. Шин баталтай болсон байсан. Зайлаа. Бэмэр тий. Найз дунд гэтээ чи баталтай болсон гэж угаасаа. Найз дунд гэтээ тий. Өвлийн готлон өмсөө явж байгаа юм уу? Тийм ээ. Тэг найз дунд гэтээ юм гоё юу гэдэг шүү дээ. Биш чаа чин чамд гоё гаднаас гоё чихэр чим шиг болж. Тэгэхээр намайг дуудаар. Надад байх шүү. Аль наашаа бай. Өө. Чүгч. Тэр өнөө авах дээ. Би гараад ихтэй уугцсан чи юм байдлаа. Цааварч. Энэ үү? Канадаас ирсэн шоколад. Миний амтлаа. Аа тийм дээ хинт сонсохгүй юм чи яа тийм. Уусаа чиний нэг ганц хоёр найз, миний нэг ганц хоёр найз. Тэг өөрсдөө. Өөрсдөө тэгээ дахин дахин өөрсдийнхөө хоолыг сонсохгүй. Гэхдээ миний хоолыг гайгүй юм шиг юм. Нэг хүн. Оо ямар хөө. Аа. Тэтгэн. Ажтай. Чиний өнцөг юм. Гоё юм. Болчтой. Өөр хүн сонсохоор. Чиний одоо гэсэн гоё юм байна гэж. Тэг гоё юм ярьлаа. Би баг 70% нэмэрч байж. Яриа л шүү дээ. Юу ярих. Өнөөдөр нэрээ юу болж байгаа? Богино юу болж байгаа? Easter. Улаан дүнээ хоёр лөө. Тийм. Тэр ямар төвтэй хоёроо? Easter. Бас л нөгөө нэг Христийн л нэг юу юм бэлээ. Уламжлал гэх юм уу? Одоо яг нөгөө нэг Есүсийн Одоо энэ хараасан жоохон амилсан тийм л утга учиртай юм шиг байгаа. Гоё юм уу? Тэгээ нөгөө нэг одоо цовдлуулж өгсөн гэж ярьдаг шүү дээ. Тэгээд яагаад цовдлуулж өгсөн? Тэгээд цовдлуулж өгч байгаа нь олон нийтийн нүдэн дээр ер нь бол хамгийн байж болох муухай үхлээр өгсөн гэд тэр мэрийг нь дурсаж байгаа л нэг баяр байд юм шиг байлээ. Чи ямар сайн юм бэ? Би чи нөгөө нэг нэрдэж шүү дээ. Итгэгч найзуудтай. Нэрдэж шүү дээ. Гэхдээ ер нь бол Монголд хоёр төрлийн итгэгчид байна. Нэг нь бол яг жинхнээс идгээд бүр үнэхээр сайн сайхныг нэг хүмүүс нэг хор мор хийхгүй. За зарим нэг худлаа итгэгчид байна. Зүр явсан газар болгоно зүр хор цацаад заван хор найруулсан гүлгнүүд байна. Гэтэ манай найзууд болохоор дандаа Америкчууд. Сайнууд нь хаа. Өчтөр би уулзсан байхгүй юу? Бид хэд нэлийн юмнэр цугаад тэгээ өнөөдрийнхөө хоол молыг бэлтцээд тэр чинь бүтэнсээ өдөр болгон сүмд явдаг. Чи өнөөдөр тийш явах юм? Үгүй ээ би тийш явах. Зүгээр л өчтөр уулзаад надад тэгж ярихгүй юу? Чи ч өчтөр уулзсан? Чи ойр гадар яваад нь уу? Ойр харин гоё дулаараад байна. Мөн гоё. Одоо нэг бороо орсон л та. Тийм ээ. Оройд го чиг нэг үнэртэй дэх юм. Тэгэнгүүт бороо орох гэж байгаа юм бол гарч өөр байхгүй. Баярлалаа. Гоё юм. Том гоё юм тийм. Би ч өвчсөө юу ярих вэ? Нэр би санасан бас. Одоо ингээд бас биш үер асуудаг юм. Шат өөр хувийн юм асуух боллоо. Буруу бэлгэж. Уучлаарай. Яг тэ зингэл ах наардад байна. Зингэл. Сайхан шоудс моудал. Тэгээд явлаа тэгээд бас нэг гадагшаа мэдшээ явдаг ч юм билүү гэж бодоод байж тээ. Тэгсээ явна тэгээд орчноо солиул бас ер нь хэрэгтэй юм санагдаж байна. Энд нэг солих хэрэгтэй байна. Аха. Орчноо солидог ч юм уу ч гэж бодоод тэгэл байж шүү дээ. Тэгэл ажил мажилттай нэг ажил төрөлтөө нэг явмаар айдал. Та гэж зовлонгоо ярьж эхлэхгүй дээ. Харин явмаар айдал. Нэг бас нэг хөөрхөн охин жижиг охинтой нэг хоног бол хэд хоног ч явах те. Ер нь контактлцсан. За. Тэгэхдээ муудалцсан. Жижиг охтуудтай аюултай. Яагаад? Мэдгүй. Яагаад вэ? Зүгээр л жижиг болохоор. Тэгээд нэг жижиг хүмүүс ч амар ууртай байдаг шүү. Тийм. Тийм. Чи ч угсаа амар тайван шүү дээ. Би чинь том юм гэхгүй. Тэр чинь гэхдээ тайван гасгаднаас уурлах үед уурлах баха та. Уурлал л та. Гэтэ би нөгөө нэг юм төвчгөн жуурлдаггүй чимээг болчдөг. Зүг. Жижиг хүмүүс чинь юм төвчгөнсөн байгаа шүү дээ. Амар body shaming гэдэг. Тэг ер нь гэхдээ харж байхад нэг юм зодоо модоо хийдэг эрэгтэй хүмүүс ч гэсэн жижигхэн л ингээл өрүүлцөөл байгаад байсан. Хотод ч гэсэн. Гэхдээ тэгтээ бас зодоо модоо гэхээр яг заримдаа ингэдэг шүү дээ. Одоо ингээд зодон болгонгууд ингээд тэр яг тэсрээд зодолж байгаа юм ба шүү дээ. Тэрийг чинь ингээд бүр амар муухай ингэж хатгадаг байхгүй. Хатгаал. Хатгад чадах жаал нөгөөх чинь хэсгээ бол тав байл ингээд тэнгууд хөргөд тэрний л буруу болчихсон. Тэрнээс яг тэгэхэд юу хөргөө гэдэг нь бас аюул чухал байхгүй. Ер нь бол Тэгээ би ер нь бол одоо ингээл яг нэг амьдрал амьдрал яаж одоо яг сүүлийн үед яаран дүгнэлт ер нь бол хийгээд хэрэггүй юм байна л гэж бас юмыг яарч дүгнэл юу юуг нь ингээл шууд дүгнэлт гаргалт ингээл би бол тэгэхээр боллоо өмнө ч тэгдэг байсан уу яасан би ч нэг юм тэр нь гайгүй гэхдээ ер нь яаран дүгнэлт хийх хэрэггүй юм бол ер нь юун дээр ч тэр тэр жоох бөөр суугаад байгаа яагаад юм гэхгүй. Нэр түрүү бас нэг хэрэгцээ хоёул юу ойлгох гоё юм л шүү дээ. Яг миний насны нэг өөр нэг эрэгтэй тэгээ гурлаа яг яриул илүү зугаатай юм шүү дээ. Хоёулаа хар чинь хэл подкаст чинь хоёулаа зөө. Гуруулаа ах юм бол амар хурдан хүмүүс сонсох юм шиг санагдчихлээ шүү надад. Танаа насны нэг эрэгтэй юу? Чи чинь жинзигээ төлөвлөж байгаа шүү дээ. Аха. Тэг ямар чиний чамс доошоо үе гэхэр чинь бүр жоох төлөвлөж. Тэгэхээр нэг бол эсвэл нэг 40 гарсан хичээг 45 6 та. Тэр ч мэдхгүй. Тэг юугүй. Аа. Тийм хэвчтэй юу ярих юм? Тийм бэлгийн амьдрал юм байна. Йоо. Дөрвөн тийм дөрвөн насны хүн байвал бас амар юм ярьж магадгүй тийм. Дөрвөл аралцтай адалж магадгүй юм тий. Аа. Гэтэ яг ингээд тийм сингл хүмүүс байл гоё юм уу? Гэж. Яг нэг гэр бүлтэй гоё юм шүү. Тэр нүрий Чамаас өөрөөс гэр бүлтэй манай нэг найз шүү дээ. Үүнд яриад гэдэг чамс. Яриг гэснээр бүр 5 6 жилийнх нь ойдор чи битэр хийсэн шүү дээ. Ер нь тэр найз маань сонсч ивэл хайртай шүү. Ямар муухай. Тамшаалж чадчихна чиний шоколад. Уучлаарай. Тэгж идмээр шоколад бааз тий. Тийм тийм уучлаарай уучлаарай. Хүн сонсохгүй гэдэг утгаар л чөлөөт болсон л та. Жоо таач. Би юу? Би одоо наадам орно. Чамайг чирээд явна да. Тийм үү. Болно шүү дээ. Чи ороод хэрүүлээ гэдэг чи. За би тэгж тусдаад шүү дээ. За за түлхэл энийг дуусгах уу? Дараа 7 хоногийн энэ цагтаа энэ газараа уулзъя да. Яг бэлтэж байгаа л тийм. Цэнгэл хаа цэнгэ явчих. Тийм. Хүнсэн байвал илүү зүгээр юм уу тий? Бүр хүн багтаа тий. Эсвэл хагасаа байвал зүгээр юм лөө. Хүмүүс их их шаардсан. Гэтэ одоо хүртэл энд нэг хүн орж ирэхгүй байх гэхээр ялгаагүй юм шүү. Заавал хүнсэн зүгээр ч юм уу тий. Тэгээ нөгөө хотын төв рүү олцохоор яг 9 мөсийн үед амар хүнтэй болчтой юм лээ шүү тий. Хойлоо үйл харсан мэт тий. Харсан. Энэ хавтаа бол гайгүй. Би дээр байсан аахгүй юу? 7:39 жирнэ яа тий. Тэр нөгөө нэг маршлын тэмцээ би өглөө нэг имлэгт үзүүлчихэд. Тэгээ яг хажуу талд нь тэр чинь 8 өнгөрөө. Хажуу талд нь юу байсан юм аа? Нэг тийм рок шиг vibe-тай газар байсан. Кофе шоп тэгээ хоолнууд гардаг. Тэгээ тийшээ орсон чинь пүү амар хүнтэй. Тэр нэг 2 давхар газар байсан аахгүй юу? Ер нь өвчлээд. Тэгээ ийшээ баг хөнгөө хатаа гэж бодоод ороод. Яг хаана нэ? Маршал. Тийм маршал. Маршал 5 дотор юм. Тийм. Аа нөө Германы газар юм уу? Үгүй аюул дэжгүй л газар байсан. Одоо энэ хоёрыг өвчлээд бол. Амар хүнтэйсэн шүү дээ. Чи өглөө очсон. Тэгээ бараг нэг чи өглөө очсон. Чи тийм өглөө өглөө хийж юм шиг. Уусаа нэг шинжилгээ өгөнд бол өглөө очих хэрэгтэй юм лээ шүү дээ. Бид нар чинь 10 хүртэл жилээ 12 хүртэл шинжилгээг авчдаг. За за өглөө дуусах уу? За за тэгээ хинт сонсохгүй подкастыг маань тэгээд яванд хүмүүс олон хүмүүс сонсдог болоос л гэж өөрөөл да. Тэгээ гуруулаа очих юм бол өгнө бүр гоё алах гэдэг юм л да. Хамтрагч яаж гэж. Ажлын зар тавиад байхгүй. Хамтрагч яаж юм. Тлаад. За дуусгая. Баяртай найзуудаа. За баяртай.